хөдөө нэг хүн удамаар тэр суурин нэргэд бидний хөдөө нэг хүн хинэ нэргэдэг би огтхон жигчдгүү хэсүүд очин бугаад мөрдгөө тэдний юрдөө жигчдгүү хан мэн цементгүү хаалгах мэн цоожгүү хаяанд мэн төл нахас төмөр тэрэг түлжирдгүү харах очин мэн хашаа байшин хэцгардгүү харийн нүхдэг дуурайж их хүн би нэцгардгүү талдаа хөж явснаар тавьсан зам дээр өсөөгүү танхил хотын залуус наа чиг амьдрал үзээгүү тарг арих угаад биднийг сайхан нойсож байхад тавь татхын төлөө баарам тэднэр зогсож байдаг өв бусан ёс саяслаа өнөөхөр нь мэдэхгүй байж үргэлж соёл ярин өөртөө бараг мөрддөггүй байж эрдэм гөрсөн нэг нэ элбэр нэрлэж оркоор дуудах хэд юм хотын соёл юм гэж ойлгож байгаа хэдний шударга Авад манай нутаг дэрвэлээрэ Мангасын дотгоо мэнгэрцэн үшгээ цэвэрлээрэ Арв хүрггүй нэстэ ав ээжтэ күс хийж Адуу махтай нөцолтх нь ахийх нь фитнес Ардын дуган айла морин дилдэр хийсгээс Ад машин шарву удах нада жаргал биш биш Амнда бохтэ, хамрунда баастэ Айсанда сүрчэгтэ, аашхи сүрчэгнэ Гуруугар сүнгүн, нуруугар тайлтэ Хүсн мэдэг дэгүй хотын залуусыг алтаа Үгүл бэдлэг эрвч мала гаргаж мэдэхгүй Малин гаргаад өнгөр маха эрдэж мэдэхгүй Билэн хоол цусалт би нээсэ ойрсэн Бисэрг мэдлэгээс бидний ухаад эндүүхэсүү Төтөн их юм үгдэж байна Гөрүүгаан хотын залуу усыг зүгдэж байна Адилхнээ ад үзэхгүй зүгдэж байна Ацалтад байвал харин арын үлээ төтөгдөж байна Хотын залуус хош ортой гэсэр хаачих Холбоо үгээр эсрэг дийс хийгээ баачих Чадахгүй л дээ жалчгаас ог цаашгүй Чамд зориулж хэлв аливж ихэн аашгүй